Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Зар мэдээ сурталчилгаа сайны редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ бизнес мэдээллийн салбарт тасралтгүйгээр 20 жил үйл ажиллагаа явуулж байгаа зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан орон сууц, үл хөдлөх хөрөнгийн мэдээллүүдээс хүргэх гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах реклам маань Гигантын хотхонд офисын байр түрээслүүлнэ. Гигантын цогцолбор хотхонд 80-аас 330 м квадрат офис худалдана. Хоёрдугаар давхар 5969 м квадрат үйлчилгээний талбай худалдана. Нэр хүнд үнэ цэн чанарын баталгаа болох офис таныг хүлээж байна. Хаяг: Хаан Уул дүүрэг 15 дугаар хороо, Романа Резиденс 18 давхар, Жигүүр Гранд Групп борлуулалтын алба. Утас 99 11 07 84 99 99 07 84 99 10 07 84. Одоо та бүхэн зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан орон сууцудаас танилцуулах гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах орон сууц маань 100% ашиглалтанд орсон Хос бэлэг хотхон. Хос бэлэг хотхон хотын төвийн А зэрэглэлийн бүсэд байрлалтай 220 айлын 2 давхар дулаан зогсоолтой ашиглалтанд орсон байрандаа захиалга авч байна. Урьдчилан 10% төлөөд орон сууцны 8% зээлд хамрагдан байрандаа орох бүрэн боломжтой. Нэг өрөө 36 28 м квадрат байранд урьдчилгаа 9 сая төгрөг, хоёр өрөө 48 51 м квадрат байранд 12 сая төгрөг, мөн хоёр өрөө 52 54 м квадрат байранд урьдчилгаа 13 сая төгрөг өгөөд байрандаа орох бүрэн боломжтой боллоо. Хаяг: Баянгол дүүрэг 18 дугаар хороо 4 дугаар хороолол модны хоёрт байрлалтай. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 91 97 00 55. Дараагийн танилцуулах орон сууц маань Ноёд Construction компани Таравлан хотхон. Ноёд Construction компани Таравлан хотхон нь нийт 5 блок бүхий залуу гэр бүлд зориулсан үйлчилгээний төв болон хүүхдийн цэцэрлэгтэй 585 айлын орон сууцндаа захиалга авч байна. Нэг орцтой 13 давхар 5 блок барилга юм. Барилга тус бүр нэг давхартай офис үйлчилгээний зориулттай 108 айлтай, байр бүр давхартай 9 айлтай байх бөгөөд зойрын давхартай 18 автомашины зогсоолтой. Нийт барилгын 80% нь төмөр бетонон каркасын хийцтэй, хос цахилгаан шат, видео домофон, гурвалсан интернет, тоглоомын талбай болон нэгдсэн хашаа, дулаан гараж, аюулгүй нам гүм орчин, газар хөдлөлтийн аюулгүй бүсэд байрладгаараа давуу талтай. Хаяг: Баянзүрх дүүрэг 5 дугаар хороо 15 дугаар хороолол, Жөкийн хөшөөний зүүн хойно байрлах Таравлан хотхон. Холбоо барих утас 99 тэг 96 24 99 тэг 4 69 42 80 88 79 78. Одоо та бүхэн 100% ашиглалтанд орсон дулаахан байр хотхоныг танилцуулах гэж байна. Хотын А зэрэглэлийн бүсийн хамгийн хэм чанартай улсын комисс хүлээн авсан дулаахан саруулхан орон сууцнд цөөн байр үлдлээ. 3 4 дугаар хороолол Цоотын байранд байрлалтай Twin House Construction компани дулаахан байр хотхоны 77 айлын орон сууцны барилга нь газар хөдлөлтөд тэсвэртэй цутгамал төмөр бетонон каркасын хийцтэй. Барилга угсралтын ажлыг тухай бүрт нь мэргэжлийн байгууллагуудаар хянуулсан галын дохиолол болон домофон системтэй айл бүрт хүрэлцгүйц дулаан гараж, хүүхдийн аюулгүй тоглоомын талбай ногоон байгууламжтай. Дуу чимээнээс бүрэн тусгаарлагдсан 55 см зузаан хана бүхий маш чанартай 41.7 м квадратаас 4938 м квадрат хүртэл нэгээс хоёр өрөө дулаахан саруулхан орон сууцнд цөөн байр үлдлээ. Захиалга авах утас 89 тэг 1 28 56 96 60 90 94 89 тэг 7 28 56. Одоо та бүхэн Чухуг 2 хотхоныг танилцуулъя. General Tech компани хэрэгжүүлж буй Чухуг 2 хотхон төсөл нь Улаанбаатар хотын хамгийн үнэ цэнтэй бүсэд буюу хотын төвөөс 2.5 км-ийн зайд Дүнжин гаруй худалдааны төвийн чанга хурд үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн хойно цэвэр агаартай бүсэд байрлах ба тус хотхон нэгээс хоёр давхартай үйлчилгээний төвтэй автомашины дулаан зогсоол, хүүхдийн цэцэрлэг, ерөнхий боловсролын сургуультай. Хотхоны нийт талбайн 30%-аас багагүй талбайд ногоон байгууламж, усан оргилуур зэргийг төлөвлөн оршин суугчдын тав тухтай сэтгэл хангалуун амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлсэн. Манай хотхоны эхний ээлж ашиглалтанд орж улсын комисс хүлээн авлаа. Та урьдчилгаа 30% төлөөд байрандаа орж амьдрангаа 4 жилийн хугацаанд боломжит нөхцлөөрөө эргэн төлөлтийн байртай болох боломжийг олгож байна. Энэхүү нөхцөл нь хувиараа бизнес эрхэлдэг, гадаадад ажиллаж амьдарч буй хүмүүс болон банкны зээлд хамрагдах боломжгүй бүх хүмүүст зориулж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 99 10 92 83 88 11 82 39 90 11 82 39 дугаараас лавлана. Одоо та бүхэн Түмэн наст компанийг танилцуулъя. Түмэн наст компани нь 2013 оноос эхлэн тогтвортой амжилттай үйл ажиллагаа явуулж ирсэн бөгөөд энэ хугацаанд Хангай хотхон, Түмэн амгалан хотхон, Маршал Таун зэрэг томоохон газруудын бетон зуурмагийг нийлүүлж ирсэн байна. Хоёр дахь жилдээ 40 градус хүртэл өвлийн нэмэлт бодистой бетон гаргаж байна. Өвлийн бетоныг хөрсний ус гардаг сууринд, дээврийн бетонд, дотор барилгын шаланд, гадна зам талбай зэрэгт. өвөл дутахад ямар ч асуудалгүй болно. Бид та бүхэн чанартай стандарт шаардлага хангасан өвлийн нэмэлт бодитой бетон зуурмаг байнга нийлүүлж байна. Холбогдох утас 94 тэг 46 10, 94 тэг 46 80, 99 25 50 68, 88 77 99 11. Одоо та бүхэнд Кон инженеринг компани шалны карбон, цахилгаан ялтас, хавтан халаалт мөн таазны инфра улаан туяаны халаагууруудыг танилцуулах гэж байна. Таазны инфра улаан туяаны халаагуур нь агсан зуурхайлж хүрээлж буй биетүүдэд дулаанаа дамжуулна. Чийгэн тэсвэртэй тул ванны өрөө, саун, бассейны хувцас солих өрөө гэх мэт газруудад байрлуулах боломжтой. Гал тэсвэртэй материалаар хийгдсэн тул галын аюулгүй байдалд нийцсэн. Ашиглахад хялбар бөгөөд аюулгүй, хүнээс байнгын хяналт шаардагдахгүй, бүх загварууд автомат мэдрэгчтэй тул хэт халалтаас хамгаалагдах боломжтой. Тогны хэлбэлзэл буюу эрх тасрах үед уг тоног төхөөрөмж автоматаар асч унтарна. Инфра улаан туяаны халаагууруудыг дулаан тэсвэртэй материалаар хийдэг бөгөөд их бие нь хэлбэр дүрсээ алддаггүй. Халаагч ялтсын мөн чанарыг сайжруулахын тулд мөнгө эсвэл хүрлийг ашигладаг байна. Ялтсууд нь нэмэх 1000 градусаас нэмэх 9500 градус хүртэл халдаг. Халалтын хэмжээ таазны өндрөөс шалтгаална. 2.2-оос 3.5 метрийн өндөртэй таазан тохиромжтой халалт нь 1000-аас 1200 градус юм. Хэрэв таазны өндөр ихсвэл халалтын өндөр горимыг ашиглах нь зүйтэй байдаг байна. Шалны карбон цахилгаан ялтсан хавтан халаалт нь хэт ачаалал авахгүй, галын болон хөлдөх хугарах аюулгүй. Карбоны нөлөөгөөр эерэг ионуудыг агаарт дэгдээж, өрөөний агаарыг цэвэршүүлэх ба ямар нэгэн хуурайшилт үүсгэхгүй. Эрчим хүчний бага зарцуулалттай зөөвөрлөж болно, урт хугацааны эдлэгээг даана. Угсрахад хялбар, хурдан, за эрүүл мэндэд маш тустай ах нь. Мөн ямар ч байранд угсрах боломжтой, чийгшил өндөртэй байранд ч хүртэл ашиглаж болно. Цахилгаан соронд нь цацралт байхгүй, инфра улаан цацралт нь хүний биед сайнаар нөлөөлдөг. Кон инженеринг компани эдгээр тоног төхөөрөмжүүдэд 3 жил хүртэлх баталгааг олгож байна. Үзэгч та бүхэн маань сонирхохыг хүсвэл www.халаалт.com гэсэн сайт руу ороод үзэх боломжтой. Мөн дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 91 33 44 30, 91 19 44 30. Одоо та бүхэн ТВ эмнэлгийн талаарх мэдээллийг хүргэх гэж байна. Шинэ оноо хүүхдэд сайхан болохыг хүссэн хүн бүхний анхааралд ТВ эмнэлэг мэргэжлийн өндөр түвшин тохилог стандартын шаардлага хангасан орчинд мэргэсэн мэргэжлийн нүдний мэс заслын эмч нар багаараа доорх мэс ажилбаруудыг хийж байна. Нүдний үзлэг оношилгоо, нүдний давхраа зовхи өргөх мэс засал, ухархаан хугарал засах, нулимсны хүүдийн мэс засал, мин үү ургацаг мэс заслаар авах, зовхины буруу байрлал засах, нүдний нүхэн сэргээх мэс заслуудыг олон жилийн туршлагатай эмч нар мэргэжлийн өндөр түвшинд хийж байна. 2016 оны 12 дугаар сарын 1-ний хүртэл гоо сайхны мэс засалдаа 10% хөнгөлөлт зарлалаа. Утас 99 10 83 17, 90 тэгтэг 33 66. Одоо та бүхэн шинэ жилийн захиалга авч байгаа Сод рестораныг танилцуулъя. Сод ресторан шинэ жилийн баярыг тохиолдуулан 20-50 хүний захиалгыг авч байна. Та бүхэн маань 3 багцнаас сонгох бүрэн боломжтой. Багц 1 нь 35 мянган төгрөг, багц 2 39 мянган төгрөг, багц 3 48 мянган төгрөг. Урамшуулалд нь халуун виногоор угтах, караокед 2 цаг үнэгүй дуулах эрхийг бэлэглэж байна. Сод рестораны хаяг Тэнгис кино театраас хойш Баянбүрдийн зам дагуу байрлалтай Сод ресторан. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 88 тэг 24 73 94 тэг 8 90 90. Монголын хөтлөгчдийн холбооноос шинэ жилийн баярыг тохиолдуулан дараах хөтөлбөрүүдийг та бүхэнд санал болгож байна. Эрэгтэй эмэгтэй хөтлөгч, хос эрэгтэй хөтлөгч, хошин хөтлөгч, дуучин хөтлөгч, амьд хөгжим, алиалагч, элэв йог, хилийн квартет, ТV нэвтрүүлэг, дурсгалын зураг авалт. Өвлийн өвгөн хоёр ихэр цасан охид, дуулдаг цасан охид, бүжигчин цасан охид нь танай байгууллагын шинэ жилд баяр дээр баяр нэмж оролцоход бэлэн болсон байна. Хаяг Баянзүрх дүүрэг 14 дугаар хороо Борох төвийн 204 тоод, холбоо ярих утас 99 86 26 тэг 9 88 тэг 6 26 тэг 9. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номын сүлжээх дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандалтгийн худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн онлайнаар зар мэдээ сонин худалдан авах бүрэн боломжтой. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас тайлбарлан хүргэлээ. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.